Эрхэм хүндэт үзэгчид ээ. Манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаарт маань эх орны маань дөрвөн зүг найман зогсоос Манцуутай бяцхан тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхэлдэг билээ. Манцуутай жаахан тамирчид маань тэмцээн уралдаанд оролцож ялж ялагдаж яваагаа хараахан мэдэхгүй гэлээ. Төв дэлхийд нэр алдраа цөрөөдөлсөн тамирчид Дэнж хотод л барилдах бөхчүүд үзэсгэлэн монголжингоо охид вийлэн дуран үгэн цэцэн олон олон алдартангууд маань эндээс л мэндэлж Олимпийн тэнгэрт эх орныхоо төрийн дуулалыг эгшиглүүлж алтан соёмбот албаагаа мандуулах аварга олон тамирчид маань эндээс л төрөн гарч байгаа билээ. Аавын хайртай амин эрдэнүүд, ээжийн хайртай энхрийн эрдэнүүд, за хорвоод ирсэн хонгорхон эрдэнүүд хосгүй жаргалтай манцуутай тамирчид аа. Ингээд манцуутай тамирчин нэвтрүүлгийнхаа шинэхэн дугаарыг эхлэхэд бэлэн боллоо. Уралдаж байгаа духарч давхидаг, уйлж мөлхөө түрүүлж ирдэг, алгаан дашин тонтгонон бүжиглэдэг, азийн бөмбөгөө амандаа хийдэг, хүн бүрийн хайрыг булаасан хөгжилтэй хөөрхөн дөө нартаа амжилтын дээдийг хүсэн ерөөгөөд шинэхэн дугаараа эхлэж байна. Аа. Сахаргүй, давсгүй, цардуулгүй. Тэгээд бас ус. Ингэхэд чи энийг яаж иддэг вэ? Фрутоняня в помощь маме. И папе. Алдрайхан бяцхан дүү нарын маань амьдралынх нь анхны тэмцээн уралдаан авторалли уралдаанаар эхэлдэг. Хамгийн түрүүнд бусдыгаа өшөөжлөө Чинбат овогтой эрх танхил охин маань гараанаас гарлаа. За, анд олон найзуудаа авторалли мөлхөн уралдаандаа хөшүүжилж авьяаслаг гоё бүжиглэж шилдэг бүжигчдээр шалгарсан хамгийн мундаг хамгийн цовоо хайр булаам оролцогч бол Чинбатын эрх танхил охин маань байлаа. 10 сар 21 хоногтой Гүнжээ гэж хөөртөн дуудуулдаг. Гүнж охин маань ая голлгүй бүжиглэж ам хуурайгүй шулганаж дуу болгоныг сонсон дагаж дуулах дуртай. Ногоотой урган дуртай дүү маань дэлхийд алдартай бүжигчин болно. Хоёрдугаар байранд маань Буян Бадрах овогтой номуулан охин маань явж байна. Тэнгэрлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай хөгжилтэй хөөртэй хөөрхөн оролцогч маань 12 сар 20 хоногтой Номи гэж өхөөрдөн дуудуулдаг. Үргэлж л инээд алдаж өхөөрдөн хөөрхөн баясаж алгаан даших хоббитой. Бүжиглэж дуулах дуртай дүү маань Бантан хэмээх бол баруун зөнгүй зооглон шүү дээ. Дэлхийд нэр алдраа цөрөөд тусам Монгол улсынхаа нэрийг дэлхийн тавцанаа цөөрэй тулсан дэлхийн мисс болно. За, 3 дугаар байранд маань Эр Бахат овогтой Ах Бобби охин маань явж байна. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн оролцогч Азийн бөмбөлөг сугалжсан азтай алаг нүдэн готтой алаг нүдэн авьяаслаг шилдгийн шилдэг нүдэн охин доо. 11 сар 12 хоногтой Бөпэш гэж хөөрдөн дуудуулдаг гэнэ. Бөпэш охин маань бүжиглэх хоббитой нууш будаа хоёрт үнэхээрийн дуртай. Түмэн олноо урт насаж удаан жаргуулсан мундаг эмч болно. За, дөрөвдүгээр байранд маань Мягмар сүрэнгийн Энхгэрэл дүү маань орж ирж байна. За, Энхгэрэл дүү маань 11 сар 27 хоногтой Энхгэрлээ гэж хөөрдөн дуудуулдаг. Хотгор газрыг холцортол энгэр газрыг элдлэн бүжиглэх хоббитой Энхгэрэл охин маань будаатай бол бүхий л төрлийн хоолыг буцахгүй идэн шүү дээ. Ирээдүйд төр улсаа дэвштгэж түмэн олноо амар амгалан жаргуулсан төрийн хүн болно. За, ингээд айргийн тавд Батжаргал овогтой Сүй дүү маань гараанаасаа гарч байна да. Аав ээжийн амин эрдэнэ алиа зантай хөөрхөн оролцогч эмээгийн эрх эрдэнэ. Эмээ минь урт наслаарай удаан жаргаарай. 100 наслаж 6-тай таяг түшээрэй. Тандаа баяр хайртай шүү. Сүү охин маань дамжуулж байна. 10 сар 13 хоногтой. Бомболээ гэж өхөөрдөн дуудуулдаг, бүжиглэж дуулаж, за үлгэр сонсох хөөрдөм хөөрхөн охин маань үнэхээр их дуртай гэнэ. Жимстэй каш нугшин дуртай дүү маань нийгмийн идэвх оролцоо өндөртэй лидер бүсгүй болно. За, хоёрдугаар үеийн хөөрхөн дүү нарыг маань хошуучлаа дангар дангар алхаадаа дал мөрөөн дарсан гэзэгтээ далаавангийн өндөнгөгөө даанч сайхан төрсөн хүү бол өсөх хоёр авагта маргад од дүү маань л да. Царайлаг миралаг нуруулаг тэнгэрэлэг хямарлаг оролцогч маань 9 сар 6 хоногтой ан талан найзуудтайгаа ан ман хүчээ үзэж яваа хамгийн жаахан хамгийн хөөрхөн оролцогч байна. Маазаа авраг гэж хурдан дуудалдаг аниатайгаа тоглоно. Айлгуутайхан хөгжилдөнө хүчийг үзэж хүндийг өргөж бүх барил тохоо биетэй. Ээжийнхээ хийж өгсөн гарын бүхий л хоолнд дуртай дүү маань Цэнгэл дэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж Түмэнголныхоо ухаан дунд бих ирээдүйн бус авраг болно. Ургаа буян овогтой Нандингуа дүү маань гараанаасаа гарч байна. Хамгийн намблаг, хамгийн хөгжилтэй, хамгийн хөөрхөн оролцогч байлаа. За, олноос онцгой бусдаас бузгай дүү маань 11 сар 15 хоногтой Нандака гэж хөрдөн дуудалдаг. Хөөрхөн нандин гүнж маань бөмбөг тоглох үнэхээр их хоббитой. Бантан каш. За, бүхэл маханд маш их дуртай. Ирээдүйд дэлхийд алдартай мисс дэндүү мундаг доктор профессор болно. За, 3 дугаар байранд маань Болд Эрдэнэ овогтой Жанцанноров буюу Жанна охин маань ирж явна да. Үзэсгэлэнт хөөрхөн Жанна өнөөдөр 9 сар 24 хоногтой хамгийн жоохон оролцогчдын маань нэг хайр булаам тамирчдын маань нэг байлаа. Эрхлэж тоглох хоббитой хулууны цутанд үнэхээр их дуртай. Ирээдүйд тооны ухааны тод эрдэмтэн санхүүч эдийн засагч болно. Сүх баяр овогтой Энхжаргал дүү маань гараанаасаа гарлаа. 11 сар 24 хоногтой гинэ. Энхжаргал охин маань элдэвтэй хөөрхөн оролцогч байлаа. Булцгар гэж хөрдөн дуудулдаг. Булцгар хацартай Энхжаргал бумбайсан хөөрхөн оролцогч минь бүжиглэн дуулна бүхий л өдөржин тоглоомоо тараагаад дунд нь өстой эргэж өгөн шүү дээ. За, бүхэл махыг бондойдол суугаад түнтийдэл идэнэ өөхнөөс бол хэзээ ч буцна гэж үгүй болцгор да. Ирээдүйд мундаг эмч болно. За, дараагийн оролцогч бол Бат Эрдэнэ овогтой Аз жаргал охин маань нэлээ. 11 сар 22 хоногтой гэнэ Азаа гэж хөрдөн дуудалдаг. Азаа маань дуу болгоныг сонсоод л дагаж дуулах хоббитой гэнэ. Бүхий л төрлийн хоолыг бондойдол суугаад түнтийдэл идэх дуртай дүү маань. Монгол улсынхаа нэрийг дэлхийн тавцанаа цуурайтуулсан Холливуудын гоод жүжигчин болно. Хүүхдийн өсөлт, хөгжлийг дэмжих амин дэмээр баялаг 100% цэвэр жимсний нухаш. Бруто няня. За, ингээ 3 дугаар үеийн дүү нарыг маань хушижлаад туяа цацрал авахта намуулан дүү маань гараанаасаа гарлаа. За, намуулан гэж олноос онцгой бусдаас буцгаа сэргэлэн төрсөн хөөрхөн охин байлаа. 11 сар 18 хоногтой ээжийн сайхан нандин үр шүү дээ. Бумбала гэж хөөрдөн дууддаг. Бумбала охин маань хүүхэлдэйн кино үзээд л хот хот инээгээд л түүгээр үүгээр аялаад л түмэн ижлэг амжуулаад л бужигнуулаад л бондгонуулаад л бүжиглээд л жүжиглээд л авьяасаа үзүүлээд л хүн болгоноор авьяасаа үзүүлж хүн болгоноор алга ташуулан магтуулах дуртай гэнэ ирээдүйн мундаг урлагийн оддоо. За, гэрэл охин маань сайхан ааруул хүлхэх дуртай, бантанд дуртай, Прута нянягийнхаа бүхий л бүтээгдэхүүнүүдийг идэх дуртай гэнэ. Прута нянягийн маань сок үнэхээр амттай шүү гэнэ. За, Монгол охин махсаг гэж ихтэйхэн 74 өндрийг данайдал суугаад мөлччихэн шүү дээ. Алин банан хоёрыг араас нь десерт хийж иднэ. Ирээдүйд балетчин төгөлдөр хуурч хөгжимчин урлагийн од болон гялалзах болно. Хоёрдугаар байранд маань Дэмбэрэл банзрагч авагтай Цэлмүүн хүү маань орж ирж байна. Цэцэг ичэм царайлаг төрсөн цэвэрхэн хөөрхөн Цэлмүүн чинь шилдгийн шилдэг бүжигчин хамгийн мундаг оролцогч хайр булаам хөөрхөн хүүхдүүдийн маань нэг байл. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж байгаа дүү маань 11 сар 20 хоногтой алтан медалийн эзэн байлаа. Эгдүүтэй хөөрхөн Цэлмүүн дүү маань энэ удаа бүжиглэж жүжиглэж дуулах хоббитой байна. Ардын дуугаа аялаж гарна, уртын дуугаа уянгалуулж гарна, хип хопоор өглөж гарна, химнэл данжийг нь тааруулаад өглөж гарна. Бантан будаатай бүхий л төрлийн хоолнд дуртай дүү маань төр улсаа төвшдөг түмэн олон амар амгалан жаргуулсан төрийн ерөнхийлөгч алдартай дуучин болно. За, 3 дугаар байранд маань Буян Бадрах овогтой намуулан дүү маань орж ирж байна. 11 сар 20 хоногтой дэндүү хөөрхөн дэгжин мисс дэлхийд нэр алдраа царайдуулах охин намыг өмч гэж хөрдөн дууддаг өдөржин инээд алдана. Өхөөрдөм хөөрхөн зан гаргана хүн бүрийн хайрыг бодон хонгорхон охин найрсаг бас хөгжилтэй. Аав ээжийн амин бурхан ах эгчийнхээ өхөөрдөм хөөрхөн дүү маань ангайтал хөөрхөн инээсээр 3 дугаар байранд орж ирж байна. 4 дугаар байранд маань Буян түр овогтой Хатан заяа дүү маань орж ирж байна. Ээ хатан заяа гэж хэлийн заставын хөөрхөн охин хар нүдэн хөөрхөн гүнжхэн шүү дээ. Хар нүдэн тармалцсан хайр булаам оролцогч бол хатан заяа охин маань байлаа. Азийн бөмбөлөг сугалчихсан азтай оролцогч, одтой оролцогч, авьяаслаг шилдгийн шилдэг бүжигчин авторалын мөлхөн уралдаанд амжилт сайд оролцсон. Айдаа мундаг оролцогч бол хатан заяа гүнж маань байлаа. 11 сар 27 хоногтой бандак гэж хөрдөн дуудалдаг.. За, хөөрхөн бандак маань хийхгүй ажил, оролцохгүй зүйл гэж үгүй шүү дээ. Төмбөн саваа төчгөнүүлэн түүгээр үүгээр аялна, хоол хамтдаа хийлцэх гэж үзэлцэн, ход ход инээгээд гурил элднэ, хүүхэлдэйн кино үзнэ, хөөр баяр болно шүү дээ. Бууз, хуушур, бантан, сүүтэй будаа, шар будаатай цай гээд олон төрлийн хоолыг ондойтол бондойтол иддэг дөө маань ирээдүйд загварын тайзнаа гялалзсан үнэхээрийн гоё мисс бүсгүй болно. За, айргийн тавц сүх баяраа өгтөө Энхжаргал дөө маань ирж явнаа. Олноос онцгой, бусдаас бусгай зэрэглэн төрсөн сэтгэр охин сэтгэл татам царайлаг мисс хэн. Аав ээжидээ тэмүүлсээр алиалан хөөрхөн инээсээр ангайтал хөөрхөн уйлсаар айргийн тавд Энхжаргал орлоо. Амттай каш байна. Банантай. Банан. Банана. Энэ чинь чанга ганцтай юм байна шүү дээ. На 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 на. Фрутоняня в помощь маме. И папе. Чангаанзай. Алдрайхан хөөрхөн дүү нарын маань дараагийн тэмцээн хөл гарынхаа хурдыг шалгасан мөлхөн уралдаанаар үргэлжилдэг. За, ингээд мөлхөн уралдааны маань хамгийн түрүүнд Чинбат овогтой Эрх танхил Бат жаргалын Сүе, за мөн Эр Бахатын ах Ахбуудай нар маань гараанаасаа гаран барионы гайхалтай гिचэн хурдалж явна. За, хамгийн түрүүнд Эр Бахатын ах Ахбөө охин маань гараанаасаа гарсан боловч завын дунд суучихлаа. За, түүний араас хоёр хөөрхөн тамирчин маань өстө шил дараад шижгэн тал давхиж явна да. Чинбатын Эрх танхил охин маань арай түрүүлээд ороод ирлээ. Бүх тэмцээндээ бусдыгаа өшөөж бузгай мундаг оролцох шилдгийн шилдэг бүжигчин сэргэлэн хөөрхөн Эрх танхил маань нэгдүгээр байранд ирж байгаа шил дараад Бат жаргалын Сүү охин маань бондгонод л тэнтэгнээд л ороод ирлээ. Айдаа мундаг Сүү охин аав ээжийн амин хайр өхөөрдөм хөөрхөн монголжингоо миссээр шалгарсан Сүү маань хоёрдугаар байранд сүрхийн мундаг орж ирлээ. За, гуравдугаар байранд маань Азийн бөмбөлөг сугалчихсан азтай охин, одтой охин, авьяаслаг шилдэг бүжигчин алаг нүдэн мисс Эр Бахатын ах Бөбе охин маань гурваллаа. За, дөрөвдүгээр байранд маань Буян Бадрах овогтой Намуулан дүү маань инээд алдаад л эрч хүчтэйгээр орж иж байна. Дэндүү хөөрхөн дэгжин мисс дэлхийд нэр алдрaan царай тодохгоо охин Буян Бадрахын Намуулан дүү маань бумбайтал бандайтал инээд алдсаар дөрөвдүгээр байранд төчхөн тал давхиад ороод ирлээ. Айргийн тавд ирж аваа авийн мундаг охин бол мягмар сүрэн овогтой Энхгэрэл дүү маань илаа. Энэ удаагийн дугаарын маань нэч хүчийн оргил болсон өхөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан мисс маань инээд алдсаар энэ удаа айргийн тавд орлоо. Надад болон миний найзад жуус өгөөч. Миний найзад яасан бэ? Миний хүүд зориулсан харшлын эсрэг жуус шүү дээ. Харшлын эсрэг гэнэ? Тэгвэл надад хоёр дахин илүү өгөөч. Фрутоняня в помощь маме. И папе. За, хоёр дахь үеийн хөөрхөн дүү нарыг маань хошуучлаа сүх баяр овогтой Энхжаргал дүү маань даны тал болохоор даанчиг хөөрхөн ирж явандаа олон хөөрхөн охидоос маань үзэсгэлэнгээ хөөрдөм хөөрхөн миссээр шалгарсан Энхжаргал дүү маань инээд болцсоор нэгэллээ. За, түүний араас хоёр дахь байранд Ургаа буян овогтой Нандингуй дүү маань орж ирж байна. Олноос онцгой түмнөөс төгөлдөр төрсэн Нандингуй дүү маань мөнгөн медалаар энгэрээ бэлэглэсэн мөнчиг мундаг оролцогч байлаа. Амьдралынхаа анхны тэмцээн уралдаан нэг амжилт сайтай эхэлсэн тамирчин маань хоёр дахь байранд орж ирлээ. Гурав дахь байранд маань Болд Эрдэнэ овогтой Жанцанноров буюу Жана охин маань орж ирж байна. Гайхалтай хөөрхөн ганган мисс гадаад дотоодоор аялаж нэр алдрaan царай толгой охин Жана маань жавхайтал мөлхөлсөөр гурав дахь байранд ороод ирлээ. За, дөрөв дахь байранд маань Өсөх баяраа овогтой Маргад од дүү маань элэг дөрвөөрөө мөлхөөд эгдүүтэй хөөрхөн оролцогч орж ирж байна. Биеэр том боловч хамгийн жаахан хамгийн хөөрхөн оролцогчдын маань нэг ээ. Царайлаг миралаг нуруулаг тэнгэрэлэг хиймэрлэг Маргад од маань цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олнынхоо уухайн дунд бих ирээдүйн бусан аварга энэ удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гард магнай дөрөвдүгээр байранд орлоо. За, айргийн тавд энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магна ижийнхэн бумгар цагаан мөмийг бовор бовор хөхөн суугаа баян ходоод алдаршуулан магтан дуудъя Бат Эрдэнийн аз жаргалаа. Энэ удаагийн дугаарын маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг мисс ирээдүйн гоо охин энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магнад дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн ерөөж байна. 100% байгалийн гаралтай цэвэр жимсний жуус. Хүүхдүүдийн шилдэг туслах. Бруто няня. За 3 дугаар үеийн хөөрхөн дүү нарыг маань хошуучлаад дэмбэрэл бонцрогч авахтай Цэлмүүнд маань одоо цэмцийтэл гараанаас гарлаа. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа бүхий л тэмцээндээ хошуучилсан Улаанбат балкан өссөн уухай хашгиран таквиж яваа шилдэгэн шилдэг бүжигчин алтан медалийн эзэн Цэлмүүн маань 1-р байранд ороод ирлээ. Түүний араас 2-дугаар байранд Буянтөрөө овогтой Хатанзаяа дүү маань шил дараа орж ирж байна. За Хатанзаяа охин маань эгдүүтэй хөөрхөн оролцогч байлаа. Энэ удаагийн дугаарын маань хамгийн сэргэлэн, хамгийн соваа, хамгийн мундаг оролцогч бол Хатанзаяа дүү маань байлаа. Азийн бөмбөлгийг атгачихсан азтай хатан, одтой хатан, авьяаслаг шилдэгэн шилдэг бүжигчин Хатанзаяа маань авхаалчтай сэргэлэн, азтай одтой миссээр тодорсон. Хоёрдугаар байранд Хот хот инээсээр ороод ирлээ шүү дээ. За гуравдугаар байранд маань Туяа цэцэрлэг авахтай Номиолон дүү маань орж ирж байна. Инээд олцсон гэрчтэй хүчтэй энэ удаагийн дугаарын маань мөнгөн медалийн эзэн мөнчиг сэргэлэн оролцогч ирээдүйн эрхэмсэг мисс ээж аавын элбэрлэлт эрдэнэ Туяа цэцэрлэгийн Номиолон дүү маань 3 дугаар байранд амжилттай орж ирлээ. За бяцхан өрхөн тамирчдын маань дараагийн тэмцээн Азийн бөмбөлөг сугалах тэмцээнээр үргэлжилдэг. За энэ удаагийн дугаарт оролцсон эгдээтэй хөөрхөн дүү нараас маань ямар азтай одтой хийморьтой хүүхэд Азийнхаа бөмбөлгийг сугалаж нэвтрүүлгийн маань ерөнхий тэтгэгч BMX компани агч нарынхаа тусгай шагналын эзэн болох нь харцгаая. За манай нэвтрүүлгийг 20 жилийн турш ерөнхий ивээн тэтгэгчээр ажиллаж байгаа BMX компани агч нартаа баярлсан талархснаа илэрхийлээд ажлын өндөр амжилтыг мянган мянган тамирчдынхаа өмнөөс өөдөөд нь өргөн дэвшүүлж байна. За BMX компани маань Оросын холбооны улсын номер 1 хүүхдийн тэжээл Фрутоняня Маржин нэртэй каш, жүүс, сок нугашнуудыг Монголд оруулж ирээд олонний танил таашаагдсан бүтээгдэхүүнээр шалгаруулаад, тодруулаад, өргөмжлүүлээд байгаа лээ. За хүүхдэд хайртай хүн болгоны авч өгдөг бүтээгдэхүүнүүд болох Фрутоняня Маржин нэртэй каш, жүүс, сок нугашнуудаас сонголтоо хийгээрэй Монголд оруулж ирж байгаа хүүхдийн тэжээлүүдээс хамгийн чанартай, хамгийн баталгаатай, хамгийн найдвартай, за хамгийн бүтээгдэхүүнүүд бол Фрутоняня Маржин нэртэй каш, жүүс, сок, нугаш печеньүүд маань байгаа. За ингээд олонний танил болсон Фрутоняня Маржин нэртэй каш, жүүс, сок нугашнуудаас сонголтоо хийгээрэй. Азийн бөмбөлгийг хамгийн түрүүнд Эр Бахетийн ах Бүбэд охин маань атгачиж байна. Азад нь алгандаа гээсэн алагнудан охиндоо баяр хүргье. За ингээд дараагийн тамирчид маань Азийнхаа бөмбөлгийг сугалахад бэлэн болоод байна. За хүний амьдралд аз од гэж өдөр болгон тохиогоод байдгүй. Мэдээж энэ өдөр азтай одтой хийморьтой байгаа хүүхдэд Азийнхаа бөмбөлгийг атгах нь шүү дээ. За ингээд ямар хүүхэд азтай одтой хийморьтой байх нь харцгаая. За манай нэвтрүүлгийн байнгын ивээн тэтгэгч мянган мянган тамирчид маань гарын бэлгээ гардуулж байдаг BMX компани маань за Baby Care хэмээх чихийг Монголд оруулж ирээд за олонний танил таашаагдсан чихээр шалгаруулаад тодруулаад өргөмжлүүлээд байгаа лээ. За ингээд хөөрхөн хүүхдүүдийн маань 24 цагийн турш өхөрдөм хөөрхөн өгзгийг нь хурай байлгах хамгийн найдвартай хамгийн сайхан чихэг бол Baby Care чих маань байгаа. За ингээд Baby Care чихвээ бүх худалдааны төвүүдээр худалдаалагдаж байгаа Baby Care чихнээсээ сонголтоо хийгээрэй. Үнийн хувьд бол хамгийн боломжийн үнэтэй чих байгаа. За ингээд хүүхэд эрүүл байх нь гэр бүлийн хамгийн том аз жаргал, хөөрхөн үрсийг эрүүл өсгөхөд нь туслах хамгийн нандин хэрэглээ бол Baby Care хүүхдийн чихэг байгаа. Baby Care чихэг нь олон улсын чанарын стандартын дагуу хийгдсэн зөөлөн нимгэн шингээл сайтай учраас хэрэглэгчдийн таашаалд хэдийнэ нийцсэн байгаа. Туршлагатай ээжүүдийн сонголт Baby Care чихэг байгаа. За Азийн бөмбөлгийг Буянтөрийн Хатанзаяа дүү маань авчиж байна. За ингээд Хатанзаяа охинд амьдралынхаа турш дандаа азтай одтой хийморьтой явах өлзөтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. Хайртай үрдээ бид хамгийн сайн чихийг хэрэглэдэг. Хамгийн зөөлөн, Нимгэн, хамгийн шингээлт сайтай живэх. Цохиорой. Аа. За, ингээд дараагийн хөөрхөн тамирчдын маань тэмцээн бол бүжгийн тэмцээнээр үргэлжилдэг. Энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн дүү нар маань их гоё бүжиглэдэг сэргэлэн цаваа тамирчид байлаа. Ингээд шилдэг бүжигчтэй танилцуулъя. Энхгэрэл, Ахбобэ, Намуулун, Эрхтанхил, Сүе, Нандингва, Азжаргал, Жанцанноров, Энхжаргал, Маргадод, Цэлмүүн, Намуулун, за Хатанзаяа, Туяа цацралын Намуулун, Буян Бадрахын Намуулун гээд хөөрхөн хүүхдүүд маань шилдэг бүжигчин болсон. За, ингээд эдэн дундаас маань бүр хамгийн гоё бүжиглэсэн хамгийн мундаг хөөрхөн хүүхдүүд бол Эрбахатын Ахбөөбэ, за Чинбатын Эрхтанхил, Дэмбэрэл Банзрагчийн Цэлмүүн, Буянтөрийн Хатанзаяа гээд хөөрхөн хүүхдүүд маань маш гоё бүжиглэсэн мундаг тамирчид байгаа. Ингээд шилдгийн шилдэг бүжигчдэд баяр хүргье. Хүндэт эцэг эхчүүдээ, телевиз үзэгчдээ та бүхэн хөөрхөн хүүхдүүдээ Манцуйтай тамирчин нэвтрүүлэгтээ маань оролцуулж хөөрхөн энхэн насыг нь манай Манцуйтай тамирчин нэвтрүүлэгтээ маань мөнхлөн үлдээгээрэй. За, 99 08 25 тэг тэг гэсэн утсанд холбоо бариарай. 99 08 25 тэг тэг гэсэн утсанд холбоо бариарай. За, Манцуйтай тамирчин нэвтрүүлэг маань өдөр бүр үүд хаалгаа нээгээд хөөрдөм хөөрхөн ханхүү гүнжүүдээ урьж байна. За, мөн Facebook группийн админүүдээ урьж байна. Facebook группийн админүүдээ урьж байна. Манцуйтай бяцхан тамирчдаа манай нэвтрүүлэг зохион байгуулад хүрэлцэн ирж оролцуулаарай. Facebook группийн админүүдээ урьж байна. За, ингээд Манцуйтай тамирчин нэвтрүүлгийн маань үүд хаалга үргэлж нээлттэй Манцуйтай бяцхан тамирчдаа өдөр бүр урьсаар залсаар байна шүү. За, 99 08 25 тэг тэг гэсэн утсанд холбоо бариад Манцуйтай бяцхан тамирчдаа манай нэвтрүүлэгт оролцуулаарай. За, манай нэвтрүүлэг 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт байрлах My Little Pony гээд маш том тоглоомын төвөөс амжилттай болж байгаа. My Little Pony тоглоомын төв маань Улаанбаатар хотод хамгийн цэвэр цэмцгэр хамгийн том метр квадраттай цэвэр цэмцгэр тохилог олон төрлийн тоглоомнуудтай. За, хөөрхөн хүүхдүүдийн маань хүрч ирээд тоглуулаарай. Өдөр бүр 11-ээс 20 цаг хүртэл үүд хаалгаа нээгээд 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт байрлах My Little Pony тоглоомын төв та бүхнийг урьж байна. Үсэрдэг тоглоом, үлээдэг тоглоомнууд, өндөрт нисдэг тоглоомнууд гээд олон төрлийн тоглоомнууд ёстой өнгө бүрийн үзэмж бүрээрээ байна. За, хүүхдүүдийн алжаалыг тайлна. За, хамгийн гол нь маш том метр квадраттай хүүхдийн цэвэр цэмцгэр нойлтой. За, үнэхээр хүүхдүүд маань хөлсөө гарт тоглоод гарахад аз жаргалыг мэдрэх маш сайхан тоглоомын төв бол 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт байрлах My Little Pony тоглоомын төв маань юм аа. За, ингээд нэвтрүүлэгт оролцсон хөөрхөн хүүхдүүдэд жаргалын дээдийг хүсээд өрөөгөөд шинэхэн дугаараа өндөрлөж байна. Эрхэм хүндэт аав ээжүүдээ, эгдүүтэй хөөрхөн өрсүүдээ, Улаанбаатар хоттой төдийгүй Монгол улсдаа хамгийн том, хамгийн цэвэрхэн, хамгийн догтой, хамгийн сайхан тоглоомын төв үүд хаалгаа нээгээд байна. 3 4 дугаар хороолол Apex их дэлгүүрийн 5 давхарт My Little Pony тоглоомын төв. Хүүхэд бүрийн хүсэн хүлээсэн цэвэрхэн тохитой, цэмцгэр том олон төрлийн тоглоомнуудтай юм байна. Саад давах тоглоомнууд, сагс, волейбол, хөл бөмбөгнүүд, уралдах машин, үсэрдэг жамп, Монгол гэр, модон морь гээд янзын олон тоглоомнуудтай үнэхээр гоё тоглоомын төв байна. Зориулалтын хүүхдийн нойлтой зогсоол талбай үнэхээр ихтэй юм байна шүү. Өдөр бүр 11-ээс 20 цаг хүртэл үүд хаалга нь нээлттэй My Little Pony тоглоомын төв хөөрхөн өрсөөдөө урин залж байна. Анд олон найзууд дараалын мөлхөнд уршиж алтан медалаар энгэрээ мэлээсэн айдаа мундаг оролцогч бол Батын Эрхтанхил охин маань байлаа. Медаль бэлгэм бэмэ компани 25 дугаар сүүх телевизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань эрчтэй, хүчтэй, элдэвтэй хөөрхөн оролцогч, шилдэг бүжигчин, алтан медалийн эзэн Дэмбэрэл Банзрагч овогтой Цэлмэн хүүдээ алтан медаль бэлгийг хамт гардуулж байна. BMX компани 25 дугаар сүүх телевизийн агч нар нь баяр хүргэе.. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж анд олон найзуудаа Австралийн мөлхөн уралдаандаа хошуучилсан мөнгөн медалийн эзэн мөнчиг мундаг оролцогч Туяа Цацрал овогтой Намулуун охиндоо мөнгөн медаль бэлгийн хамт BMX компани 25 дугаар сүүгт лизийн агч нар нь гардуулж байна бэлгээ баяр хүргье. Манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт маш амжилттай оролцсон өхөөрдөм хөөрхөн оролцогч мөнгөн медалаар энгэрээ мялааж байгаа Ургаа буян овогтой Нандингой охиндоо мөнгөн медаль бэлгийн хамт BMX компани 25 дугаар сүүг телевизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргье. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн оролцогч азийн бөмбөлөг сугалсан азтай нүдэн, одтой нүдэн, авьяаслаг шилдэг бүжигчин, алаг нүдэн мисс охин Эр Бахатын ах Бобби дүүдээ азийн бөмбөг шилдэг бүжигчний медалийг BMX компани 25 дугаар сүүг телевизийн агч нар нь гардуулж байна. Азтай одтой алаг нүдэндээ баяр хүргье. Энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн тамирчдаас маань эрчтэй, хүчтэй, авьяастай, чадaltaй, авхаалчтай, азтай, одтой, хийморьтой оролцогч болох Буян төрийн хатан заяа дүүдээ шилдэг бүжигчин азийн бөмбөлөгний тусгай шагналуудаа BMX компани 25 дугаар сүүг телевизийн агч нар нь гардууллаа. Баяр хүргье азтан шилдэг бүжигчиндээ. Гайхалтай хөөрхөн ганган мисс гадаад дотоодоор аялаж нэр алдраа царай тулах гоо охин Болд Эрдэнэ Жанцан нар буюу Жанна охиндоо бэлгийг гардууллаа. Баяр хүргье. Аав ээжийн амин эрдэнэ алиа зантай хөөрхөн оролцогч хөөрдөм хөөрхөн монголчингоо миссээр шалгарч байгаа Бат жаргал овогтой сүү охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Тэмцээн уралдаандаа амжилттай оролцож үзэсгэлэн гоо өхөөрдөм хөөрхөн миссээр шалгарч байгаа Сүх баяр овогтой инх жаргал дүүдээ бэлгийг гардуулж байна. BMX компани баяр хүргье. Тэнгэрэлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай хөгжилтэй хөөртэй хөөрхөн оролцогч дэндүү хөөрхөн дэгжин мисс дэлхийд нэр алдраа цэрээ талах гоо охиноор Буян Бадрахын Намулуун охин маань шалгарч байна. Баяр хүргье. Цэнгэл дэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олныхоо уухайн дунд ивэх ирээдүйн бус аварга. Энэ удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гарьд магнай. Өсөх баярын маргад од дүүдээ бэлгийг гардуулж байна. Сайн бохол болтугай. Манцуутай бяцхан тамирчдаас маань маш амжилттай уралдсан манай хөөрхөн оролцогч хөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан мисс охиноор шалгарч байгаа Мягмар сүрэн овогтой инх гэрэл дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргье. Энэ жилийн Баян ходоод ирэх жилийн түрүү магнай эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг мисс ирээдүйн гоо охин Бат Эрдэнэ аз жаргал охиндоо бэлгийг гардуулж байна. Пүрүтэн няня баяр хүргье. Манцуутай тамирчин нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар амжилттай өндөрлөж байна. Энэ удаагийн дугаарт маань эх орны маань 408 зохисоос эгдүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхлэж байна. 10 хавар харамсан сүм шиг өнгөрөхөд алдраа жаахан дүү нар маань сөрөгчд болсон байна. 20 зуныг одоход хонгор жаахан дүү нар маань оюутан болцгоосон байна. Нэг л мэдэхэд 30 номертой золгож нэр алдраа цөрөөд болсон залуус болцгооно эсгэрэн шүүгэх 40 өвлийг өнгөрөхөд эх орондоо эхийг хийж бүтээжсэн эрдэм номтой залуус байна. Тэр цагт дүү нар минь та нар нэвтрүүлгээ үзээд тэсгэлгүй инээд алдаж хонгорхон бяцхан насаан дурсаж хөхрөн инээж баясгаах болно. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчид ээ баяртай.